Яасан гинэ чи Софи гэдгийг хэлхээ мартцсан. Тэ, Софи гэдэг чинь нөгөө Софи гэдэг ариун цэврийн хэрэглэл нь Европт байдгүй юм билээ. Яа нэр нүү. За наадхаа Тийм ярьчих. брэнд байдгүй юм билээ. За тэгвэл наадхаа ярьчих. За сайн байцгаана уу? Чимгээ оронгоо хоёр нь дараагийнхаа хөгжилтэй бичлэгийг хийх гэж байна. За энэ хүү бичлэг болвол яг одоо Охинтой ээж аавууд ялангуяа манай эрчүүдэд маш сургамжтай нэг юм байгаа шүү. За юу тохиолдсон бэ оронгоод? За би ч нөгөө нэг 5 сард ирсэнгээ хэлсэн шүү дээ, тий. Тэгэд гэрээрээ хилээ сурж агаад өгүүлбэрүүдээ аюусаа хийдэг очоод ерөнхийдөө нэг ярианы чадвар нэг 50% тэй олцоод анх сургуультай орсон чинь нэг өдөр яг охтууд болгонд тохиолддог юм надад тохиолдсон. Тэр миний биений юм ирсэн. Тий ангид тэгээд нөгөө нэг ямар ч тийм бэлтгэлгүй явцсан нөгөө дөнгөж 18 настай хөхт чинь яг тэрэн дээрээс бэлтгэлгүй явцсан тэгсэн чинь эмэгтэйчүүдийн хэрэглэл гэдэг үгийн баялаг үгээс олоод мэддэггүй байсан юм байна. За тэгээд хүмүүсээс асуух гэсэн чи юу гэж асуудгаа мэддэггүй. Тэгэхээр нь Монголд хэрэгэлдэг байсан Софи гэдэг ариун цэврийн хэрэглэлээ октоудаас чамд Софи байна уу гэсэн чинь энд нөгөө нэг Софи гэдэг нэртэй хүмүүс байд юм байна шүү дээ. Тэгээд тэгсэн чинь ямар Софи гэж гээд тэгээд үгүй хүн биш гээд Софи гэдэг юм гэдгсэн чинь хаста юу юм хаста нэр баг шин юм. Тийм айгу тийм эмоцтойгоор нөгөө хүмүүс чи хүлээж аваад надад нөгөөх нь маш яаралтай хэрэгтэй байгаа байхгүй юу? Тийм энэ чинь хамгийн өндөр чинь тий. Тэгээ ангидаа суугаад ээж болохгүй 0 орохоор надад ингээд зохицуулах юм байхгүй. Тэгээ бүр болохоо ягаад зурлаа. За нөхөө нэг далавчгөө гэд ингээд цаасан дээр тэгээд гэсэн чи хүмүүс ойлгоод октод ялангуяа ойлгоод тэг бүр амар ичмээр юм болсон банд нар бас оролцоод нөгөө нэг зураг зурангууд нөгөөдхийн таах гээд хүүе юу вэ мүвэ Софи гэж хин юм бэ Софиг нь хамт олъё молъё гэд нөгөө хэлгүй болохоор хүн болгоо надад аягүй тийш туслах гэж тэгдэг байсан. Тэгээд нөгөө Софи гэж хамтдаа ингээд зураад тэгээд гэсэн чи нөгөө октод нарсан юу эний чинь serviette hygiénique гэж хэлжсэн. Тий. Serviette hygiénique. За манайх энэ үгийг маш сайн тогтоож аваарай. Энэ одоо дэлгүүрт орох юм бол зүгээр л зөөрөө байж байгаа шүү дээ. Тусалгүй ингэ байж байгаа. Хэрвээ ингээд хэлэх хэрэг гарвал ингэж зайлшгүй тий. Яг ингээд паникнд орох юм бол тий ийм хэрэг гарах болол энэ үгийг хэлэх юм байна шүү. За тэгээд Serviette hygiénique гэдгийг та бүхэн яг одоо юу яагаад аваарай? Тэмдэглээд аваарай. Нэг өдөр та бүхэнд яг хэрэг болох бах. Ялангуяа октоудад. Тэгээд бид хоёрын хөгжилтэй бичлэгийг үзсэнд баярлалаа. Тэгээд subscribe дараад дараагийн хөгжилтэй бичлэгийг үзээрэй.